Яг өнөөдрөөс эхлээд ингээд цөөнхийг байхгүй болтол ингэж хүчирхийлэх гэж байгаа юм уу? Бүлэгт ямар ч нөхцөлд завсарлага авах хэсэгтэй шийдвэртэй холбогдуулж үг хэлэх хэрэг байгаа байхгүй юу? За, яагаад бүлэг үг хэлэх хэрэгцээ байгаа вэ гэхээр би хувийнхаа хувьд ерөнхийлөгч өргөн барьсан энэ хуулийг бол дэмжиж байгаа. Гэхдээ улсын их хурлын хилцүүлэг хийх энэ журам чинь өөрөө болохгүй байна. Монгол улсын их хурлд байгаа 42 гишүүнтэй бүлэгт энэ хууль орж ирсэнгүй. Танилцуулагдсангүй. Ямар асуудлууд байгаа гэдгээр биднээс ярих боломж олгосонгүй. Бид өнөөдөр нэг шийдвэр гаргахын тулд мэдээлэл авах хэрэгтэй байсан. Улсын их хурлын гишүүн хуралдаа ирэхгүй байгаа. Шийдвэр гаргахгүй байгаа. Энэ асуудал дээр улсын их хурлын одоо юу гэдэг парламентын бүрэн эрхтэй холбоотой асуудал нь өөрөө доголдож байгаа гэдэг асуудал дээр бид бүгд санал нэг байгаа. Ерөөсөө маргаагүй. Үндсэн хуулийн төстэй холбоотой 66 дугаар зүйлийн хэсэг дээр байгаа зүйл залтыг амлиулах дээр санал нэг байгаа. А гэхдээ Арчсан намын бүлэг юун дээр эргэлдсэн бэ гэхээр ардын намынхны дотоод зодооноос болоод намын даргадаа эрх мэдэл төвлөрүүлэх гэж оролдож байгаа энэ оролдлого чинь сүүлдээ улсын хурлах цөөнхийг байхгүй болох гэж шүү дээ. Юуг ёс зүй мөн биший чинь олонхороо та нар шийднэ. Цөөнхийн таалагдахгүй үйлдэл болгоныг та нар ёс зүйн ёстой алдаа гэж үзсэн. Ёс зүйн дэд хороо чинь олонхороо байж байгаа. Тэгээд дараа нь цөөнхийг дуртай үедээ ийм гомдол ирсэн учраас чамайг бүрийн чинь төдөлзүүлнэ, чамайг улсын хурлаас зайлуулна гэж олонхороо шийдвэр гаргах гэж. Парламентын олонхот ийм эрх мэдэл байж болдгүй. Хэмжигдэхгүй зүйлээр хэн нэгэн улсын хурлын гишүүнийг зайлуулна гэдэг бол цөөхийн дуу хоолойг дуугүй болгоно гэсэн үг. Цөөх яагаад энэ хуулийн дээр хамгийн их эргэлзэж эсэргүүцэж байгаад ерөөсөө энэ. Яагаад парламентын олонх олонхын намын даргад эрх мэдлийг төвлөрүүлэх гэж байгаа. Та нар нам доторх зодооноо Монгол Улсын үндсэн хуулийн дэг журам парламентын арчлаар тоглож шийдэж болохгүй шүү дээ. Тэн дээр шийддэг юм багаз. Парламентын гишүүн улсын хурлд ирэхгүй, ажиллаа хийхгүй байна. Манай намд ч гэсэн тийм хүн байгаа. Тийм хүнд хариуцлага тооцъё. Зөв шүү дээ. Ерөнхийлөгч тийм санал гаргаж байна. Шийдвэр гаргалтанд оролцохгүй байна. Та нар хуруугаа уншуулчаад алга болчлоо. Улсын хурлын гишүүний ажлыг хуруу нь хийдэг юм уу? Биеэрээ яриа саналаа өг. Зөв шүү дээ. Би ерөнхийлөгчийн энэ бодлогыг дэмжиж байна. Арчилсан намч дэмжиж байна. Гэхдээ олсны үзүр түхэр гэдэг шиг ард нь олонх дээр намынхаа дараа дээр эрх мэдэл төвлөрүүлж аваад эннийхээ дараа яах юм? За та нар дотроо 1 2 3 хүн шийдэх баг. Дараа нь цөөнх рүү орно шүү дээ. Арчилсан намыг арчилсан нам байнга цөөнх болохгүй шүү. Дараа нь энэ үйл та нарт үйлчлэнэ. Дараа нь цөөнх болоод ирэх чинь ёс зүйн ноцтой доголд гаргасан гээд бүгдийн чинь нэг нэгээр нь жиргээд улсын хурлаас өө гаргана шүү дээ. Олон ургалж үзэлтэй олон намын тогтолцоотой парламентын системд бид парламентыг парламентаар нь байлгах ёстой шүү дээ. Бямцагтаа та ийм үүртэй. Энэ наран туяагаад улсын хурлын гишүүн 8.3% саналаар улсын хурлын гишүүн болсон. 92% нь энэ хүнийг дэмжээгүй шүү дээ. Гудамжинд угаасаа энэ хүний ярьсан болгоны 92% нь эсэргүүцэж байгаа шүү дээ. Гэхдээ цөөнхийн дуу хоолойг 92% нь амаа барьж болохгүй шүү дээ. Амыг барьж болохгүй шүү дээ. Та бүхэн 36% саналаар улсын хурлд орж ирсэн шүү дээ.